Өдөрт та бүхэндээ алганыхээ ток шоу өгч байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Синий телевизийн бүтээл алганыхээ ток шоуны энэ өдрийн шинхэн дугаарыг шинхэн зочныг уулзуулахад бэлэн болсон байна. Тэгэхээр бид нэгэн эрхчлөөтэй уран бүтээлч бүсгийг өнөөдөр нэвтрүүлгийнхаа зочин хомьорт урьсан байгаамаа. За ингээд өдөрт та бүхэнд уламжлал ёсоор түүнтэй холбоотой бото видео мэдээллийг үзүүлье. За энэ мэдээллийн дараа студидтэй зочинтойгоо уулзах болно. Тэгэхээр бид энэ өдөр шалганы хэд нэвтрүүлэгт урьсан эрхэмсэг хатагтай эрхэмсэг зочин маань Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хийлч дэлгэр цэцэг. Ингээд зочноо хамтдаа студидтэй огт авцгаая. За сайн байна уу? За сайн байна уу? Танд энэ өдөр мэндийг хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийнхаа хамт орж үзье. За тэгэхээр би бас ярилцах гэж байгаа зочдоо цагаан сүнийхаа дэжиг өргөн барьдаг. Оо зас. Баялаа. Айрч юм шиг харагдлаа шүү дээ. Гоё амтж гин үг. Одоо харин айргийн бүр дуртай болчиход сүлээд. Сүлээ үйдөө. Тий. Бүр ямар сайн дэ би сайн гудаа дисэн чинь яг нэг айрг шиг өөрөө айрг гэж бодсон чи. Нэр айрч юм шиг сүүч лөө гэдэг бодтоод шүү дээ. Ер нь нэг айргийн дуртай хүмүүс чинь нутаг нутгийн айргийг нэг тийм сорчилж уудаг юм билээ шүү дээ. Та одоо аль нутгийн айргийн илүү дуртай? Оо одоо нэг хүмүүс хэлдэгэр булганы гэж ярьдаг шүү дээ. Үнэхээр булганы айрг сак юм билээ. Тий нэг наадмаар нэг гал хэсч яваад хамгийн анхны орсон айр но яг юм айр гөхсөн баггүй тэгэд гэсэн чи бүр ингэдэг нэх сайхан одоо тэгэд юм явхаар ингэдэг шигтэй эргээд Монгол одоо тэр нэг юм урд мурд нь айр одоо нэ тэр тоодгоо штэ тийм тоохгүй ч юм уу мэдхгүй нөхөд утгаас одоо болохоор бүр их л гоё санагдаад нэвтрүүлэгт орлого нилээн удлаад энэ өвөл бол таныг хүсэн хүлээсэн өвгүүлсэн сансан хүмүүс их байсан юм шиг надад санагдсан ер нь нэг сүүлийн үед бас яг нэвтрүүлгийн хаймарт залраагүй гэдэг юм. Тэрээс нэлээд атсан байна. Тэгээд сошиал ертөндс чи их одоо бас хүчээ аваад сүүлээд үнэхээр ялцчихгүй. Хүмүүс бас сошиалар яг их одоо реклам зар сурталчилгаа ч юм уу. Тэрнлөө их цаг одоо тий анхаарал хандуулдаг болсон. Гэхдээ телевизэн одоо үнэхээр одоо яг бүтээл телевизэн одоо энэ нүр их хөдөлмөр бол хизээч угаасаа модноос гарахгүй. Тэгээд зуртаар л нэлээх гарддаг гэсэн одоо тий бас нэг хүн чинь нэг бас нэг яадаг шүү дээ. Ингээд жоо пауз авдаг шүү дээ. Тэгээд түрүү жил бараг л ер нь нэвтрүүлэх төрөөс оролцоог баха. Нэг баг танаа сэнзүүргийн яранд орсноос уушник ороог оохоо гэдэг шиг. Баг магадгүй тийм магадгүй тийм. Өдрийн хэр их хугацааг сошиалт өнгөрүүлж байна? За, ер нь бол яг давуу талууд бол маш их байдаг шүү дээ сошиалт юм тийм. Тэгэхээр чин тэрийг заавалчгүй ашиглах хэрэгтэй. Тэгээд нөө ерөөсөө мэдээллийг баг тэрчээс олчих юм шүү тийм. Ер нь бол одоо юу болж байна? Тэр чин маргааш юу болж байна? За, тэгээд маш их цагийг зарцуулж юм да. Ялтчихгүй тийм. Тэгээд ерөн жоохон тэрнээс холдойч гээд одоо яаж шалдах юм баам бүү мэдтэй. Нэг тэр бол одоо тэгэл өнөөдрийн амьдралын хэв маяг юм чи тэрэнд нэг хайхтар ачаал бүтэл өгөхгүйгээр тий ер нь бол маш их зүйлийг яалтчих өөрөө сошиал тий бий болгож ийн сошиал дээр маш их хүн тий одоо маш олон найз нөхдүүд бас их хоорондоо нэг бодлын ойрхон байдаг болчих сошиалор дамжуулаад тий дэлхий бол амар жижиг юм болсон гэдэг үнэн шүү дээ тий хаа байсан одоо бүр ингээд миний нэг чат групп дээр байхгүй бид тий найзуудын групп тий нэг нь Германд нэг нь Америкт одоо нэг нь хоёр нэгж байдаг байхгүй тэгэхээр чи ингээд яг үндэ тийм бас Америк Герман Монголд байгаа нөхдүүд бүр нэг дор ингээд ерөөсөөл ямар ч асуудалгүй нэг өрөөнд сууж байгаа юм шиг чатлдаг тий тэгээд гих мэтчлэн давуу талууд бол бүр гайхамшигтай хөө ялцчихгүй тий гурван удаа зохион байгуулагдсан авяслаг монголчууд шоуны хоёрыг бол тантай холбож ойлгоно. За тэгээд энэ жилийн хувьд бол та хэдийгээр үзэгчийн байрсанаас байсан ч гэсэн таныг сонсон өгүүлсэн дэги байсан бол гэсэн ийм комментуудыг маш их уншсан. Энэ шоу бол гайхамшигтай шоу. Үнэхээр тэгэж угаасаа контент нь өөрөө бүр ингээд ялчгүй дэлхийн техник тий аль ч улс оронд тоцсон тэр шоуг л үнэхээр ярьж идэх юм билээ одоо ингээл тий одоо Индонез Got Talent тий Австрали Got Talent юу юм бүр ингээд яг энэ шоу чинь үнэхээр орон орондоо аюу алдартай. Бид нар чинь тийм их нэлээд тийм гүн ухааны арт юм баггүй. Үнэнхүү гоц гойд бүр чих дэлдэл гсэн нүд ингээд бүр алмаар ус нүдэндээ читхэн арахгүй яаж уран дуурдаг вүлээ тийм үстэ яаж ингээд яруу тансаг хөөмөлдөг вүлээ
мундаг байхгүй те одоо дэлхийтэй бас дэлхийн бас нэг тийм стандартын дэлхийн хүмүүс ярьдаг сэдвийг бас Монголд авчирч яриулж чадсан те. Тэгээ миний хувьд бол маш сайхан одоо туршлага гэдэг юм уу дурсамж гэдэг юм уу болсон. Тэгээд өөрөө нөгөө хар багаас урлагийн тогоонд ингээд те ста нэрээ нэг буцлаад шахруулаад одоо ингээд те гусуулаад ингээд өссөн юм чим яалтчгүй авиасыг шүүхэд гар уу оролцсон гэхэд бол надад бол тэр үнэхээр хоёр гараа өргөд би дэмжээд тэгээ тэр шоунд бол би үнэхээр одоо юу гэдэг өөрийгөө бүрэн одоо яг утгаар нь би өөрт ингээд хизээч одоо дээгийн шоу биш байхгүй дээг гэдэг хой хүн талаасаа биш шоу маань сайхан болж байгаа шоу маань л үнэхээр одоо надаас гарч болох юу л байх вэ те би тэр болохныг үнэхээр сэтгэл зүрхээр амьд байсан одоо те үнэн байсан те гаргаж ийсэн тэгээд 3 дахь удаагийн шоу бас сая болоод өнгөрсөн мэдээж морь уралдаа сурчдаг шүү дээ те нэг өөрийгөө уйдаг морь гэдэг шиг өөрийгөө уйдаг морь гэдэг шиг өөрийгөө яг сойгоол ингээл бас ингээл яг хувийн мэлтгэл аягүй сайн ер нь бол хангаж ийсэн тэгээд яг хөө мэдээ цаанаас нь шүүгчтэн солих шийдвэр гарсан. Тэгээд шүүхтэй солих хэрэгтэй гэхлээр нь тий. Тэгэл одоо ямар ч байсан миний хувьд бол хүнийг тэгдэг чинь харамсах юм байдаг шүү дээ. Эргээд тий. Би үнэхээр үнэн байсан. Нэг хүнийг тултал хайрладаг та. Тэгэнгүүт тэр хүндээ ингээд нөгөө хүн хайрлахгүйсэн ч гэсэн дүүрч тий. Тэгтэл би л үнэхээр үнэн байсан гэдэг нэг тэр мэдрэмж ал над шоунд юм байсан. Мэдээж эхлээд баг үзэн ядалтын групп мөрөв байгуулагдсан шүү дээ. Үнэндээ тий. Энэ одоо тий яагаад амгаадаа ингээ тий сүултээ бүр арт өмнө тэр чигээрээ намайг хайрлаад өмсөн шүү дээ гэдэг шиг яг үнэхээр тэгж их мундаг хүнийг одоо тий одоо гаргаж ирч чадчих байгаа тийм л мундаг шоу байхгүй үнэхээр тий тэгээ энэ жилийн ч гэсэн үнэхээр бас л оролцсон тэр шүүсэн тэр бүх хүмүүс өнөр хөдөлмөрийг бол үнэхээр маш хүндлэх хэрэгтэй. Одоо тэгэл та чинь бас тэр шоунаас хойш нөгөө наргачаар гэд хэлэх юм бол лагер гэд бас нэг овогтой болчихлоо шүү дээ тийм хүмүүс лагер яг болгондоо таныг ярьдаг болсон байна. Миний мэрэгчлэл чи өөр энтертеймент мэрэгчлэл юм да тийм үстэ ингээл одоо бид нарийн ер нь урлагийнхан гэдэг шүү дээ энэ тэнд очиход за одоо нэг хүмүүс жоох ингээд юм юу байна жоох ном байна тийм нэг жоох унчаад байна одоонаас их сэргэмээр байна гэдэг тийм нэг юм допинг ч юм шиг сэргээш ч юм шиг ер нь нэг амьдралын минь яг одоо үндсэн ажил гэвэл яг тэр байхгүй хүний сэтгэл санааг сайхан хөөргөж идэг ер нь альва газар оронд байхдаа дандаа нэг юм одоо эрэг сайхан тийм инээд нь хальгаан одоо дуу хуур тийм тэр болгоныг авчирч явах тийм л одоо үүрэгтэй төрсэн байгаа байхгүй ялтчихгүй тэр талын хүн болохоор ч одоо яах вэ тийм би одоо жишээлбэл нэг тийм яадаг ч байсан би нэг өглөө 8 цагт очиод хурал суудаг ажил ерөөсөө хийчихдэггүй юм шиг байна тийм тэгээ би одоохоо ингээл ямар ч өндөр цалин ингээд намайг амласан ингээл одоо төрийн байгууллагын ажил мэлж яг үнээр яалчгүй очихгүй болохгүй зү тэ тэгэл ингээл би нэгд өдөр бол би ингээл хаас тэ үсээ анцлал ховцоо ингээл янцлал нэгд өдрийн өглөө бол амар очих нь гэж байхгүй тэгэл хоёр дахь өдөр нь болонгот мтэж ховцоо салин гэхдээ үсээ янцлах гэхээр бас ядарчин тэ за тэгчл гурав дахь өдөр болонгот яа гинт ингээд эргэлзээ дон дөрөв дэх өдрөөс цаа бэлэг би гарна гэж бүр яг тэг юм мэддэг байхгүй ер нь бол тэгэлтэр хүн өөрийгөө л айгуу сайн таних хэрэгтэй тийм миний онцлог өнөөдөр юу юм бэ? Ер нь юу ч юм болох гэж энэ дэлхийд ирсэн юм тийм. Тэгэл тэр тоторх өөр нэг юу хийж байгаадаа дуртай байх хэрэгтэй юм шиг тийм. Тэгэхээр яалтчгүй л энтертеймент хүн, яалтчгүй л урлагийн хүн гэдгээ бол одоо бүр ар өргөө харахад ч гэсэн урлагийн хүн болсноо мэдээд байгаа шүү дээ. Дээрээс нь яалтчгүй ирэх чөлөөтэй юм хэрэгтэй. Өглөө би чинь ингээл амар удаан хөдөлгөөнтэй ингээл дуумуу цөөтэй байдаг байхгүй. Тэгэл ингээл ингээчэтэл орой олон гутал ингээл хамаг юм сэргээл ингээл гинт ингээл онгод мөнгөдөрөл ингээл хэвчэ. Тэгээ тэр одоо юутай холбоотой бүүм бит. Тэ нэг юм тэ эртч хүн орой хүн гэж байдаг байх л та. Ер нь таны өглөө яаж эхэлдэй? Миний өглөө хараа амар удаан эхлэх байхгүй юу? Тэ ер нь бол жоохон удаан эхлэх. Тэгэл нэг ингэн заяа өглөө эрт босох мэдээж хүний амьдрал тийм гарна шүү дээ. Тэнгүү шүн унтхаа эхэлчихнэ санаа зовоод амар ядраа та. Унгашлах юм шүү дээ. Яа өглөө эрт босон шүү дээ гингүү шуу сэтгэлээр өнөөд унтчих мөдөхгүй дээ маргааш өглөө бүр зомбир болчих юм байна. Ойтон бахтай бол дандаа л өглөө босч явдаг гэсэн тийм. Тийм тэгэл. Гэтэл өглөө нэг босчоод бас эрт босчоод ингэж яхахлаэр бас гоё өйдөө шүү тийм. Нэрээ ингэ пүүх ямар их цагийг яагаад унтаад исэн юм бэ гэж баг бодохоорч юм шигтэй. Гэхдээ бас унтчихчих бас гоё л доо. Би таны фитнес нэлээд удаан явж байгаа гэж сонсч байсан. Фитнес юм уу яг л доо ялцчихгүй тийм. Манай ирүүлмаа гээд одоо сайхан үнэхээр мундаг одоо студийн йоги студ Монгол анх удаага халуун йогиг оруулж ирж байгаа. Яг яаж яахт манай гэрийн доор идэх хөхгүй. Тэгээд өмч нь бас ингээл гараал машин аваад нэг өөр газар мазар очичихвэл нэг тэр бас олонтой шүү дээ. Нэг юм бас нэг тэр чинь нэг юм жоохон ашиг төвийг туулч очих гээд байгаа шүү дээ. Тэгхгүйгээр шууд ингээл өглөөнийхөө шууд босч ирээл функкэл доошо лифтээр бууж аваа. Тэгээл доор нөгөө гоё йогийн маань бүх юм дээр тэнцтэй байхгүй юм байхгүй. Амар гоё юм жүүснүүд мөснүүд ингээл ерөөсөө т
тэр нөгөө жинжи шотмат гэдэг чинь тээ цагаан ганы шотмат бат тээ тийм сайхан юм байж байгаа чинь тэр тээ явуулга яах вэ дээрэс нь үнэхээр бас мундаг Викрам йогагийн сонссон уу сонсоогүй юу сонсоогүй Викрам йога гэж та мундаг йога гэдэг хэвхэ йогны төрөл гэдэг хэвхэ та нар сонссон юм байна уу энэ тэр йогийн юм ярьсан сонсоогүй тээ йогийн 26 дасгал гэдэг хэвхэ йогийн Тэр 26 дасгалыг ингээл 2-2 удаа л хийдэг. За, ерөөсөө үндсэн юм тэр зэрэг. Тэгээ би ингээл 52 удаа л хийх юм уу? Ер нь бол тийм. Тэгээ би Монголд ингээд нөгөө тэр эрүүл мачийн гадаадаас багш нарыг авчираад тэгээ энэ чинь оруулчаад тэгээ би чинь гадагшаа тутагшаа болохоор нөгөө микром яваад нэлээ орцсон. Тэгээд ингээд ингээ хаач утсан бүр яг адилхан. Бүр нөгөө стандарт байт юм. Бүр стандарт байхгүй. Бүр стандарт тийм. Тэгээ бүр яг ингээд одоо өнөөдөр болохоор Монголд анхны Монгол тэр багш нь сураад ирсэн байхгүй. Манай батуулган охин биш үү? Холон. Холон тэгээ сураад ирсэн тэгээ бүр мөнхөр бахархж байгаа тэгээ ягаад тэгэл одоо ингээ хүн үнэхээр сонсоогүй байдаг байхгүй одоо спикер мьёо гэхлээр тэгээ би бол анх удаа сонсож байна тэгэхээр тэр яадаг вэ гэвэл одоо хүн чинь ингээл өдөр болох нэг өөр өөр юм хийлэгдэж штэ тээ тийм яг нэг юм хийдэг байхгүй тэгэхээр тэрийг ингээд хийхлээр нөгөө хүн хэр сайжирч байгааг амар сайн мэддэг өөр өөрт нэг бүр ингээ мэддэхүүд сайжраад эхэлдэг тээ одоо ингэдэг байхгүй халуун ёг гэдэг ямиг би нэг зүгээр нэг ярьчих маар байна л та тийм Монголд одоо ямар амар хөөрэй хэлээ тийм удаатай байла одоо ингэ л тийм үүнхээр би бол ингэж боддоо шүү дээ одоо манай байшин доторх амьдрал маш гоё байдаг байшин дотор орохлоор ингэ аа стыд балагийн нутгийн шинжил мэл тэмдэглэж байгаас тийм ерөөсө тансгаан барьд дэлэхгүй тийм ерөөсө ингэ хүмүүс над жаргалан барьд дэлэхгүй тийм ингэ л ерөөсө А тэгтэл байшингаас гараад явгууч ингээл бөө утаан бутаа ингээл заримдаа ингээл бүр ингээл нэг юм дайны талбар дайны талбар дундуур явж байгаа ч юм шиг тиймэрхүү юм байдаг шүү дээ тий. Тэгэл ингээл яана хаана скул гаднаас ингээл яг онгоцоор ингээл буухад фүнк гээл битүү ингээл нэг юм тий. Нэр энэ манай гэр орон гэж юу гэж баг бодогт нь үннийг хэлэхэд тий. Тэгтээ онгоцоос буугаал тэгэл ингээл наашаа ирж яхад аль хэдийн ингээл амар сонцсон байдаг тий гэр орон. Тэгэхээр энэ нөхцөлд яг тэр хот яга гэдэг чинь ямар гоё орчны бүрдүүлдэг гэж нэмэх 38 юм хийдэг байхгүй 38 юм те 40 38-аас 45 ч хүрнэ ер нь бол нөгөө чийшл нь болохоор баг 95 6-атай 100% баг чийшлтэй за бүр ингээд 72-ыг цаашаа тэх улаан саав нэрхүү юм тийм тийм ер нь аль яг тийм байхгүй нэгэн бүр ингээд хүн чинь нэг 72 дээр чи бүх ямар гоё юм тэгээ те инфраред гэдэг одоо дээрэс нь нөгөө яг нарны туяатай дүйцхвиц одоо хамгийн ойрхон тийм хит одоо халуун тэр нөгөө халуун нар ингээд халуун гэдэг халуун Одоо ингээд гадагшаа матгшаа яваал тэр нэг йог хийнэчтэй тэгээ тэрнээс бүр хэд дахин баг өмнөр заяа. Тэгээд хийдэж байгаа. Тэгэхээр би зүгээр л яхав эмгтээчүүд нь би бол гэдэг чинь ингээд аюу хүм эмгтээ хүмүүс ингээд гоо үзэсгэлэн одоо тэрэндээ яаж анхаарах вэ? Яах вэ? Ийх үү гээл нэг юм ярьдаг шүү дээ. 7 хүртэл зоолттой хүн 3 удаа хөлөрөх хэрэгтэй байхгүй. Бүр хөтлөө хөлөрч тэгжээч ингээд нэг арсаа ингээд шинжилж явах хэрэгтэй. Бүх одоо тий хороо гадагшлуулж явах хэрэгтэй гэдэг шиг. Тэрэн дээр тийм сайхан орчин бүрдүүлж гүсэн би бас эрүүл магийнхаа бас нөхдөдийг ярмаар санагдчихлаа. Тэгэхээр та одоо 7 өнөрт 3 удаа хөдөлгөлтэй хөдлөрж байгаа юм чинь хүссэн юм аа идэж чаддаг гэсэн үг үү? Хөдөлмөрлөхгүй болохоор заримдаа бүр ингэдэг нэг бүр ингэдэг аас гээл бүр хутарч материал идэж байдаг шүү дээ. Яг үнэхээр бас ингэ хөдөлмөрлөхлөөр бас хамаагүй мэдхээр бас хайрн тийм ч хөдөлмөр санагдал. Нэгдүгээр хайрн хөдөлмөр хоёрдугаар талхлаар ер нь нэг юм зөв хүн чинь ингэдэг нөгөө гол одоо юу гэдгийг голдралтай орохоор яалтчгүй хэрэггүй юм хэд чадгаач болчихно. Одоо таны байнгын одоо өдөр тутмын тэр хоолны цэсэнд хамгийн их дийлэн хэрэгэлдэг зүйл нь юу вэ? Шарт тус аягүй сай хэрэгэлдэг. Одоо яг тэгвэл нөгөө хийдэд идэх байхгүй бас ингэдэг амир хөшөө шиг байдаг. Монгол хүн чинь бас ингэдэг нэлээд тийм нэг өөр махуттай байдаг шүү дээ. Тэгээд одоо Монгол гэрт хэрөө амьдэрдэгсэн бол галаа түлээд монголчууд ч ингэдэг байсан юм байна л да. Галаа түлээд галынхаа урд суухлаар галын элч чинь нөгөө биеийн ингэдэг нөгөө чийгийг ингэ гадагшлуулчихдаг. Тэгээд ингэ бүх юмны мойлтой албатай байсан юм байна л да. Ер нь дээ бол одоо ч бид нар ч дандаа гал байхгүй газар амьдэрч байгаа шүү дээ. Ялцчихгүй те. Тэгэхээр ингэдэг ер нь асар их нөгөө Монгол хүнд нөгөө чийг хөрмтлөгддөг. Ер нь их усуудаг шүү дээ. Уулддаг шүү дээ ер нь те. Маш их чийг хөрмтлөгддөг. Тэгэхээр Тэгэхээр нөгөө шар тус чинь хийнт аягуулсан. Хийнгээ энэ хүмүүст үү нэгс. Гэ одоо та нар ингээд энэ юм чи амар сонирхолгүй юм шиг сонин чим яриад байгаа заа ёо. Тэг нам амаг одоо амар хөшүүн гэж харж байгаа бах те. Яана 40-тэй өстө. Йоо энэ хүн барыг яадаг болоо гэж бодож байгаа те. Атал туу удахгүй насан дээр хүрээд ирэн заа ёо. Тэсэн чи одоо бүр юу гэж яг 18-19 хортой юм шиг гэдэг шин. Оо гэдэг шин. Нэг асуумаа шар тусны буюу. Аюу хариулсан. Гэвч тэр яхана шарт тас чи өөрөө нэг хийг аягүйх зайлуулдаг дарддаг тийм тэгээд гурлан бүтээгдэхүүн байх юм бол үдээс өмнө маягтай хэрэглэн тийм үдээс хойш таны хэрэглэл онцгой дүү маягтай тэгээ мэдээж монгол сайхан мах гэдэг юм чим хамгийн сайхан юм байна ясны шүлэг гэдэг юм хамгийн сайхан юм байна
Тэгэл юу нэг шүлэгтэй амтлаг дуртай болчих юм да хүн чинь насан дээр ирэхээр. Таны уран бүтээлийн талаар асуухгүй одоо өнгөрч болохгүй. Тэгээд хувь уран бүтээлч Дэгигийн хувьд бол анх хийлийн гурвал гээд тогтолт хийдэг байсан. За тэгэнгүүтээ дараа нь домок шиг юм бүр нэг. Тэг. Хэдийн өндөр уулахын гээд анхны бие даас нь тоглолт гарсан. Энэ цагаас хойш яг тоолох юм бол та Монголын үзэгчдэд одоо нийт массын хувьд тайзнаас уулзсан хугацаа гэх юм бол бараг 20-р жил болцоод байна л та. Тэгээд одоо таны хувийн уран бүтээл юу болж байна гэж явж гин өө яаж байна вэ? Санасах юу байна? 2006 онд анхныхаа тоглолтыг хийгээд тэгээд 2011 юм уу 2 он хүртэл би жил болгоо ингээд нөө бие даас нь тоглолтоо хийж исэн. Бүр хийх хэстэйгээ өөрийгөө котолцсон. Тэгээ явжсэн тэ хүн чинь яг бас мэдээж нэг жоох юу ятгал юм байна л да. Ингээл амьдралын одоо тэ ирэхээр цэцдэг гэлээ. Нөгөө яг өөр өөр ингээл нөгөө юм шүтэн шатанд гарч ирэл тэ. Өөрийнхөө сургуулийг бас ингээд нэгээд сургуулийг байгуулад тэгээл ингээл яг нэг юм зориулган жаахан ингээл өөр өөр болоо явдаг тэ. Тэгжээд л нэрэ шоуман ч гэсэн гарч ирсэн. Би бодоод байх сүүлэд нь тэгж чад уран бүтээл хий чинь үгээл аюухан асуудаг юм байна. Тэгээ бодоос ч 2-3 жил яг шоуны ажилд аюух явсан юм биш тэ. Тэгэхээр чи хүнийг бас аюух цаг автсан юм билээ ялтчгүй. А энэ жилээс түрүү жилээс эхлээд би яг шинэ уран бүтээл дээр орсон байгаа. Аа. Солонгойн сэтгэлтэн одоо манай Виктоны Бачках шүү дээ. Бачках Чимбаа шүү дээ. Тэ. Чимбатайгаа хамтарсан маш гоё одоо том альбом гаргахаар одоо төлөв. Ажилч ажиллаад одоо орсоо тэ. Дундаа орж байгаа. Тэгээд сайхан сайхан уран бүтээлүүдийг бас одоо бол ингэж одоо тэ үлдэх хэм хийх хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэ бүр дахиад энэ насан дээр ихэрч хүн ийм л боддөг юм байна. Них өөрийгөө ингээл үзүүлж харуулаач гэх юм уу одоо ингээл мэдгүй би гэдэг хасаа илүү одоо яг энэ цаг үед ингээд амьдэрсэн энэ цаг үед одоо бид чи ингээд одоо шүтэл тэ башка хавын юм байна. Үнэхээр одоо ингээд дан хөгжмийн төрлөд хөгжим талаасаач гэдэг юм те. Одоо тэгээд яг сонгодог сууртаа мөртлөө рок pop ертөнцид бид нар олон жил боллоо те. Тэгэхээр энэ бүх хүмүүсийн амьдрал бид нар нэг нэрэ нэг цагдаа амьдарч ирсэн юм чинь яг нэг юм өөртөөхөө яг өөртөөсөө гаргасан уран бүтээл үлдэх хэстэй байна гэж ажиллаж байгаа. Энэ жилийн маань анхны өсрөл учраас би бас дэлгэцлээ л дээ тийм. Тэгээд ийм гоё цагаан сүгээрээ бас намайг одоо тийм үлгээдэд авсан ч юм бүр хам шууд ингээ өөрчлөж байгаа байх. Хилч Дэгигийн хувьд шинэ уран бүтээлээ гаргахдаа дандаа стил имижийн хувьд ч гэдэг юм уу нэг юм сонин содон сюрпрайзыг барьдаг. Тэр талар бас бодсон л баг. Жишээлбэл таныг одоо үлэмжийн чанар гэдэг уран бүтээлээр бол үсээ хусаад ламын дүр тувраад гараад ирнэ гэж хинч тухайн үедээ төсөөлөөгүй. Тэгээ бас л бүгмэл болж исэн тий тэр үедээ. Аа, ер нь бол тэгэл яг уран бүтээлийнх нь тэр нэг аялгатай амар холбоотой байдаг. Яг л тэр үсээ устдаг чи угаасаа би нэг амар одоо тичин хичээч гэдэг дээ ерөөсөө биш. Ялчгүй тэр үлэмжийн чанар ямар их мундаг яг юм ич хиттэй юм шиг дууштай. Одоо би ингээд яг тэрийг бүр бие мэдээ яаж байгаа байхгүй. Сүртэй юм байл та. Нэр хүнд нэг очихлаар ингээд үлэмжийн чанараа одоо ингээд нэг бадаг байна уу, гурван бадаг байна уу би ингээд дуулна шүү дээ, тоглоно шүү дээ. Тэгэхээр ингээд бүр яг тэрийг би ч гэсэн өөрөө ингээд одоо нэг холбоотой болцсон. Тэгээ нөгөө дээдлийн тэр дээр өдөг тагийн сэрхсүүд үнэхээр одоо дандаа л ингээл сайхан үнэрийг өмөртөх гэх сайхан ямиг сонсох гээд ингээ байж идэнг гинлээ одоо тий. Тэгэхээр тэрийг ингээд энэ дэлхийгээс пүнк гэе болохлээр буцаагаад ингээ айгуугаа ингээд бас хайр имэрлээ явуулж идэг тий. Тэр дуу чи өөрөө ингээд яг нөгөө бүгдийг ингээд оруулчихж байгаа юм. Дүрд оруулчихж байгаа юм. Тэгэхээр дараагийн бодсон дүр юу байв нэ гэж сонирхоод байна. Яри яах вэ? Санаа өнөө байна. Урлаг гэдэг бол л үнэхээр сайхан зүйл одоо нөгөө гэгээлэг байх хстай, мундаг байх хстай, ориг байх хстай тий. Хүний сэтгэлийг татдаг одоо тэгээд хүнд ингээд тэр нөгөө Бохемийн Рапсодигийн кино үзсэн үг аа. Үзэж амжаагүй. Гэтэ үзэх хүмүүсээр яриулаад байж байгаа тий. Яг тэрэн шиг ингээд үнэхээр төрдөг ихгүй юу? Үнэхээр нэг авиас гэж бол төрдөг. Тэр кино үзлээр бүр үнэхээр яалтчгүй бүр ингээд бүр ингээд мэдхгүй нэг юм барьж болохгүй үед тий. Майгаа гаргаад тавихгүй тий. Тэгтэл үнэхээр юм байгаас та агуу юм байгаас тий. Тэгэхээр урлаг өөрөө тийм нэг тийм өвдөцлөг үнэхээр байх хэвээр. Эргчлөөт бүсгүй дэгэтэй бол одоо нэг монстрын талаар би бүр заавал асууя гэж бодсон. Ягт чим одоо нөгөө манай урлаг спортынхан одоо иргэдийн хувьд соён гэгэрлийн хувьд босдыг дагуулдаг тэр хэсгийнхэн маань хэдийгээр өөр өөрийнхөө өмнөх үүрэгтэй ажлыг хийж байгаа ч гэсэн яг энэ нэг монстрын одоо энэ бухимдал дээр ч гэдэг юм уу иймэрхүү зөвлөлд төр ерөөсөө дуу хоолойгоо илэрхийлдэггүй эсвэл хэтэрхий уст төрцөн болох гээд гэдэг юм уу бүүмэд таны хувьд Монголын нийгэмд одоо өнөөдөр эмзэглэж байгаа зүйл юу байна вэ? Юу хийгээ яваад байгаа юм бэ гэж. Ер нь бол хүн л юм чинь. Тэгэл энэ хотод энэ одоо бид нар чинь нэг л
тэнгэрийн доор те нэг л дээвэр доор амьдарч байгаа юм чинь. Мэдээж тэр дотор байлгүй л яг хөө те. Тэгээд ямар ч хүнээс өөр гэж бити хар те. Яг л адилхан хүн ер нь юу мэдэрч ийн яа юун дээр бухимдж ийн эсвэл юун дээр нь баярлж ийн те. Тэгээд бидний хувьд бол ч юм уу миний хувьд бол айх тэр ингээд нөгөө харийг дүүлэх ямар ч одоо бас одоо байр сууриас ханддаг. Үннийг хэлэхэд бол аливаа юм жоохон цайруулах одоо эрэг байлгах ер нь бол жоохон тийм эрэг талдаа хүмүүс шүү дээ бид нар чи ялцчихгүй. Тэгэхээр одоо бас өөрийгөө бас бухимдуулахгүй байх хэрэгтэй. Бас нэг үднээсээ бол тийм үстэй. Одоо тэгээ үнэхээр нөгөө ээж хүн гэдэг үстэй үнэхээр үр хөвтэй мундаг хүн байлгай гэвэл ээж хүн өөрөө эрүүл сарвал байх хэрэгтэй байхгүй юу? Өөрөө маш мундаг байх хэрэгтэй байхгүй тий. Тэгжиж одоо өөрөө бас үлгэршлээ шүү дээ тий. Тэгэхээр ер нь тэгэл ингээл бухимдах тусмаа л за ер нь л ингээл бас хүн өөрөө их урд урдах ажиллаа сайн хийж явах хэрэгтэй юм да. Тэгэхгүй бол ер нь хинд итгэх юм бэ тий. Хин өнөөдөр миний амьдралыг сайхан болгох чинь гэж ингээл бас тэл аа тэр одоо тэднийг эдгэр гэж буруутгаал байм л та хүмүүс ялцчихгүй тий. Нэг бодлын юм бол засагсахын тогтолцооны үед бол одоо ялцчихгүй шийдвэрийг гаргаж байгаа хүмүүс. А гэхдээ хувь хүнээс бол үнэхээр их шалтгаалах юм байдаг хэвгүй. Хин ч үнэхээр яг одоо заад оржоо те чиний амьдралыг одоо ингээд засаат хийдэ залруулаад хийдэ гэж хин ч ирэхгүй. Чамд ингээд туслаад хийдэ гэж хин ч ирэхгүй. Хүн өөртөө л аавыг өгнөн байх хэвээр. Тэгэл миний байр суурь яг тийм л байдаг. Тэгэд за итгэх буюу одоо юу гэдэг найдах ч юм уу те. Тэр талаа бүр байхгүй шүү дээ те. Тэгэд алсуура нэг өгөөдэй миний хүн ингээд одоо арх угаал булгай гэж яваад байл те. Мистэнэр яана гэл ингээд ахгуугаар те миний хувьд бас нэг алсуура уг нь сайхан даа гэдэг их хүнээс тэгэхээр нэг ямиг нэг ингэж нөгөө сэтгэлээр нь зөөлөлдөг штэ те тэрэн шиг талтаач гэх юм уу да ер нь бол тэгээд монгол одоо монголчуудын ам те заяа буян гэж байдаг штэ те заяа буян үнэхээр хаях ямар ч утга учир байхгүй тэгэхээр ингэсгээд нэг жоохон ингээд бужигнаж юм да тэгээд бужигнах үед нь л амьдарч юм да тэгээд өөнд дандаа л бужигсаар л байсан юм шүү ер нь бол те Тэгэхээр тэр болгон төв ингээл бас айхтар юм орол оо айхтар төрлөггүйж орол те. Эсвэл тэрэнд хитэх ингээл хамааралтай болох шаардлагагүй юм шиг. Манайхан одоо айгүйх буруу өгдөг болсон те. Тэрч болохгүй нэж болохгүй. Өөрөөсөө буруу хайхгүй. Тэ ер нь тэгэл тэгжэтл ингээл үнэхээр том хотод амьдарч байгаа штэ бид нар чинь те. Одоо том хотын яг юу гэж бод. Одоо ингээл бүгдээрээ хоттой яриа шаваал ингээл амьдрал нөгөө үнэхээр орон нутг байхгүй те. Бүгдээрээ эзгүүрээд ингээл тэгж байгаа хгүй. Тэгэхээр Том хотод амьдрах юм бол маш том татвартай байх хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол. Ер нь үнэтэй байх хэрэгтэй байхгүй юу? Би тэрийг одоо шилэл одоо намайг магтгүй хүмүүс ягаад энэ дэге ягаад үнэтэй бүхэл юм өнд ороод тааштэ тий. Тэгтээ хараа үн дагж ийж заавалчгүй юм шалгарал нэг юм тий. Бүсчлэх хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр тий. Үнэхээр үнэтэй газрууд нь сайхан одоо юу гэх юм тий. Тэгээд ингээд тий тэр хүн тэрлүү амьдрахын тулд өөрөө өшөө дахиад хөдөлмөрлөх хэрэгтэй. Өшөө дахиад мундаг байх хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол Заавчгүй дарга зэгшлүүлснээр мундаг бол амьдрална гэж хэцээж байхгүй шүү дээ. Маш сайн юмыг ингээ өрнөддөг тийм маш сайн ингээ ширээ хийдэг мэдээгүй гарын уртаа эсвэл одоо юу гэдгийг одоо маш сайн одоо нэг өөрийнхөө нэг дотоод мөн чанар гэдэг чинь хүн нэг мундаг чанар гэдэг шүү дээ. Хүнд нэг л чанар байгаа. Ер нь л тийх олон байхгүй. Тэрийгэ шууд дагаал яг тэрэндээ яах юм бол тэгэл тэрүүгээр л гоё байна. Тэр нь ч л чиний хамгийн том чимэг. Би бол одоо хизээч одоо нэг амар дарга зэрэг бол тэгэж хизээч боддгоо байхгүй. Чадахгүй харин бид нар үсэн шүү дээ тий. Одоо би нэг ингээд нэг хичнээн урлагтай амар олон жил зүтгэлэн бүтгэлээ одоо тий. Тэнгүүт одоо юу гэдэг чинь соёлын яамны аа юу гэдгийг тий хэрэг эрхлэх газрын юу аа нэг мэдхгүй нэг тийм ажил мэ. За яг соёлын яам болж чинь за ерөндөө бол аа бас тий. А тэрнээс биш одоо ингээд юу гэдгийг нэг юм одоо сентийн сайхан оргил тий. Тэгж мэгэл тэр бол үнэхээр биш байхгүй би биш байхгүй тий. Тэгэхээр би яг юундаа сайн би үнэхээр одоо надад хар бам баснаас минь олгосон энэ мэрэгчлэлтэй би үнэхээр хайртай тэгээд энэ мэрэгчлэлээр соллуулж явдаг цөөхөн л хүн байна шээ бас тий. Тэгээд үнэхээр ялчгүй хийлчтэй гэдэг бол миний хувьд бол бурхны ишиг багхгүй юу. Тэгэхээр энийгээрээ л одоо энийгээрээ л сайхан байх хэрэгтэй юм байна. Тэл гэж бодоод байгаа шээ. Би бол яг үнэнгээсээ хэлэхэд дарга нарт гэхээсээ илүү бүр ингээд нөгөө захын хараал марал шээ тий. Уг нь л яг жинхэнэ ориг ингээд юм артам тоглох айгуу дуртай байхгүй юу. Тэр хүмүүс ямар гоё нүдтэй байдаг гэж юм ямар гоё хүлээж авдаг тий. Яг нэг юм хүнээрээ байдаг хөөхгүй. Тийм. Шидэх одоо нэг өөрийнхөө нөгөө одоо тэр байр суурь ч юм уу ажил мэргэжлээсээ болоод нэг бүр нэг юм давхар хизүүц хүмүүс зөндөө байж идэгт тий. Энэ ч чаддгүй. Би сайхан нэг яамны одоо тэр мэргэжлийн онцгой багтай 12 сар ч одоо тэр чигээрээ шинжил өссөн шүү дээ тий. Тэгэл бүр нэг яамны шинжил дээр очисон чи. Надас дүнхээр хэцүүс байхгүй. Бүгдээрээ нөгөө яг энэ хима хилцүүлж байгаа юм шиг. Уган уртаас хараад инехгүй ингээ тий. Үнэхээр ингээд бүр сэтгэлээ гаргаад ингээд толглолч ингээд
Яг ингээд тэгэд ингээд нэг инээчүүл ингээд байр суурь алдах гэдэг юм шиг те нэг тийм л болмааргүй шүү дээ те. Тэгэхээр хүн аймаг ойрхон л байх хэрэгтэй. Тэр амьдралын баг гэж юу юм танихаар юу юм бэ? Өнөөдөр бид нар өдөр тутмын харилцаанда багтай орчин. Гэхдээ тэр багтай байх, баггүй байх, эсвэл дүр эсгэхгүй тэр өөрөөр байх гэдгийг та яаж ялгаж салгадаг вэ? Тийм баг гэдэг юм чинь тэгээд бас зовлонтой л тоо. Яалтчгүй нэг тэгэл хэрэгтэй ч юм хэрэггүй ч юм шиг те бас хэрэг болох үедээ болтгол байх л та. Аа хүн яг чинхэн өөрийгөө хамгийн их олж мэдээ. За би энэ хүн те энэ байхдаа ийм хүнээрээ би надад алдах юм байхгүй. Би яг ийм байгаагаараа би надад алдах юм байхгүй гэдгээ нэг мэдрэх чинь маш том гоё мэдрэмж шүү дээ. Итгэл шүү дээ. Яг үүндээ л те. Яг тэрийг олчхоор баг зөөх хэрэггүй гэхгүй. Ер нь бол те тоглоом болох гэж ярьдаг байхгүй тэрийг те. Юу н маш их том тоглоом тоглож амьдэрдэг бид нар хоорондоо тий. Өөрөө дотроо мэдчихэд гэхтээ тэр болгон тоглоом нэгсэх тусам яг үнэндээ бол дэмий өгөх байхгүй. Хин хиндээ дэмий. Тэр тоглож байгаа тэндээ тоглолж байгаа үндэж дэмий. Тоглоом байхгүй байх тусмаа илүү их тотонцдог. Юу н бол аливаа харилцаа тотонцлыг бий болгож ижил гоё юм л шүү дээ. Эе би ихнэр нөхдөөс ч гэсэн ярьж байлаа ингээл аюу их тоглолдог шүү дээ. Үнэхээр ялтчихгүй тий. Тэгэхээр хоёр хүн ингээл арталтаа дахиад нэг мэдээд өгдөг шүү дээ. Мэдчихэнда зөвш тгчлээ дээ тэмүүд нөгөө чинь энэ уустаа нэ дотроо гэл тээ яг тийм юм шал дэмий байхгүй тэгсэн хэрнээ нөгөө харилцаагаа тасалчих болдгоо тэгэл аваал явдаг тээ тэгэл нэрвтэл өгдөг тээ тэгэд өвнөөс ингэдэл улбаалаад асуух юм бол мэдээж одоо хилч дэгийг юм бас нэгэн үзэл бодол бодвол нилээн сошиал ертөнцид хүмүүсийн шүүмжлэгийг дагуулж явснаа сүүл рүүгээ нэр дэгийн үнэн штэ болоод явсан нэг тим сэдв байгаа. Тэр бол нөгөө Монгол эрх хүний үнцийн хувь хүн штэ. Би ч хувь хүнийхээ үзэл бодлоо илэрхийлсэн тий. А миний хувьд үнэхээр яалтчгүй яг өнөөдөр ингээд маа гэдэг эзэмдээд очих Монгол хүн байгуул ахгүй. Тий. Тэгэхээр тэр Монгол эрчүүд үнэхээр намайг аваач гэдэг л байхгүй. Тэгэхээр ч болохгүй үсттэй. Одоо би тэрийг л хэлслийг одоо ингээд нөгөө хүмүүс чинь ингээд сошиал тий штэ тий ста Монгол эрчүүдээс тэ байхгүй болгосон болгосон гэдэг. Тэр бол бас яг юусоо биш. Манай одоо дахиад нөгөө шар мэдээллийн хэрэгслүүдэр чинь тий яг үнэндээ тэгж биччихэд тэрний ардталд намайг ямар том рискэнд оруулж байгаа хинч тэрэг тооцоолдог байхгүй юу? Би өөрөө Монголд амьдэрдэг. Би Монголоос өөр хаашаач явахгүй. Энд чинь миний эх орн тий. Аа дээрэс нь манай гэр бүлийн хүн Монголыг ямар их хайрлаж гүнзгийдэг тий. Бүр үнэхээр хизээд цочин гэдгийг мэддэг хүн байдаг байхгүй юу? Тэр мундаг үстэй. Мундаг чанар байхгүй тий. Тэрнээс биш хүн харийн үтгт амьдрах хэцүү амаргүй шүү дээ тий. Тэгэхдээ одоо ингэ л оо гэл нэг юм ингээл ингэ биш. Гүү энэ бол Монгол нутагт би үргэлж цочин байга одоо тий гадны л цочин байх болно. Гэхдээ би заавалчгүй монголчуудын нэгдүгээр тавьдаг хүн гих дээрэс нь Монголоос гараад явхлаэр тэр хүний Монголын тухай ярьдаг сэтөв тэр Монголыг ямар гоё сурталчилдаг. Үнэхээр одоо мэдхгүй яагаад ч тэгээд төрсөн чинь гэмээр тий одоо Монголыг үнэхээр дэлхий рүү таниулах нэг тийм албан ёсны бас амбассадор шиг л байдаг аахгүй юу? Тэр хүнийг би яг үнэхээр хажуунаас нь за гих мэтчлэн зөндөө шалтгаан байгаа л да одоо тийм нөхрийг одоо бас магтах сайшаах бол тийм аа Монгол эрчүүдийн хувьд бол хизээч миний амнаас одоо яг тэр сошиалар ярьдаг шиг би одоо магтгүй яг одоо үзээ сууж байгаа юмс би өөрөө хэлээ л да тийм яг сошиал дээр гардаг шиг Монголыг ингэв тийв тэр бол бас арайч шартлуулсан хэрэг аа би зөвхөн тэрнийг ингээд тавьсан хүмүүс нь эсвэл охин дүүгүн байна эсвэл охин хүүхдгүн байна гэж би бодож байгаа байхгүй тэр хүний яг тэр одоо намайг ингээд тий сэдвэр гаргаад тавингууд одоо магадгүй амьдрал байна штэ өөрийнх нь дүү ингээд тий ч юм гадаад хүнтэй суугаад ч юм уу заа мэдхгүй эсвэл энийг ийм тавингууд мий дүү гингч хүйтэй гэж хүн бодно да бодно штэ тий одоо магадгүй бас ер нь монгол эрчүүд ер нь тэгэд манах ч амхтай штэ хаач явж ахт яаж ах чи бүү мэд ямар чи штэ яаж байгаа маа жаа тий одоо юу гэх чи ямар ч намайг рискэнд оруулж байгааг тооцоолохгүй л байгаа байхгүй тий үүндээ зүгээр л тэр ингээд тэгчингүүд бүгдээрээ шуугаал тэрний доорс тө бөө юм болцоогоо л тий. Гэтэл яг үнэндээ хөр хідэгий одоо тэгвэл яг ингээд камер гэдэг юм чи юм гоё байхгүй амьд тэмдэглэл гэдэг юм тий хүнийг өөрөөс нь сонсдог. Монгол эрчүүдэд ч байна уу эмгтээчүүд ч байна уу ер нь алтаа тутталтай юм зөндөө байгаа. Айл тэр бол зөндөө ярддаг. Үнэхээр жаргахчихыг гэж боддгоо эмгтээ хүн байх уу? За энэ надад жаргасан жаргахгүй нь хамаагүй. Миний эрх хүн л жаргалтай байг гэж одоо боддөг эмгтээ хүн бүр нэг ширхэгч байхгүй. Өөрөө ч гэсэн жаргамаар л байна шүү дээ тийм. Бүх эмгтэй хүн жаргамаар л, хайрлуулмаар л байхыг хүсдэг байхгүй юу? Тэрэн дээр л гол поинтыг бийлдэг байхгүй юу? Бүх эмгтэй хүн хайрлуулахыг, бүх эмгтэй хүн ядаж гой харагдаж байна гэж хэлүүлэхийг хүсдэг тийм. Гэтэл манай монгол эрчүүд би бүр яг тэр үнэхээр томалтай байдаг байхгүй юу? Та сайхан харагдаж байна шүү. Өнөөдөр та тийм өнөөдөр чи ямар хөөрхөн байна гэж хэлж сурсан хичнээн хүн байгаа бол, хувь байгаа бол
бүр асар баг таа байдаг хгүй. Тэр их хилчгэр яагаад ч одоо ингээл хамаг юм амнаас нь гараал те хамаг мөнгө төргө алдах гэдэг юм шиг те яг тиймэрхүү майндсет нэг юм тийм тарих нэг тийм байдаг ш те. Гэтэл эмгтээчүүд бид нэр яг үндэ эрчүүдтэй сайхан харагдах гад ер нь л хороо дэлхийг сайхан болгохгүй л ингэж гоё явдаг өс те. Гэтэл тэрийг зүгээр л магтчаач ер нь л бүр тэр хамгийн энгийн юм баггүй те. Тийм л юм ярьдаг шүү дээ би чи ер нь тэ. Хөөгнөл тий. Нэгдүгээр хоёрдугаар талаар би хизээч ирчүүдийг одоо ер нь альваад нэг тутагдтал байлаа гэж бодоход шууд тэр тутагдтал руу чичилдэг хүн хизээч биш байхгүй. Нөгөө овоо усхайг бол шаацгаа юм цахуу гэдэг шиг тий. Би эмгтээчүүдийг өвшөө бүр дахиад ингээд одоо камон тий. Эмгтээ хүмүүс чинь өөрснөө бүр хайрлуулах хуу байхын аргагүй байх хэрэгтэй байхгүй. Тэглээсээ ингээд хэлэхэд ямар эмгтээг хайрладаг вэ гэж би бүр Асуумаар байдаг. Хайрлагдахын тулд тэр эмгтээ бас ямар шалгуурыг хангах вэ? Ямар эмгтээ үнэхээр хайрлагддггүй? Одоо шилбэл алга нүттэй байв. Эмгтээл хайрлагддаг. Эсвэл одоо юу гэдэг вэ? Гадаад үзмжийн одоо тэр бонусаараа харагдсан байдлаараа хайрлагддаг. За баг тэр бол зүгээр л нэг нүд буруугүй, тэ? Альваад нүд буруугүй, тэ? Аа зөвхөн үнэхээр дотор сэтгэлийн байдлаа өөрийгөө хайрласан эмгтээ хайрлагддаг байхгүй. Өөрийгөө хайрлахаар хүн өөр нэг юм өөрт нэг тийм нэг юм үн цэнэ өргөд эхэлж байгаа сте өөр өөрийгөө дадамдаад бас хүн чинь те тэгээ тэрийг би эмгтээчүүд талаасаа ингээд би айгүйх ойлгуулахыг одоо ингээд тулсан билгүү нэрэ гэдэг шиг те тэгээд одоо эрчүүд одоо ингээд өнөөдөр яагаад ийм жоох ингээд ийм одоо магтгүй миний анзаарснаар нэг юм үл тоомсорсон ер нь нэг юм манай монгол эрчүүд халамжгүй одоо манай монгол эрчүүд ингээд нүфт их нэрээр ингүүлч юм одоо тэр яг бас нэг юм нилээн тийм нэг одоо олон яригцлаг байна шүү дээ. Би хизээч ирчүүдийг баг тэрэн дээр стаж инкнээсээ баг одоо буруудахгүй те. Эмгтээчүүд тэгвэл ажил тэгээ өөр өөртөө ажил. Тэг эмгтээчүүд бид нэр ажиллах хэрэгтэй байхгүй. Ир хүнээс илүү өгөгдөлтэй төрсөн гэдэг нь бол тогтогдсон шүү дээ. Ер нь бол те. Альва ямиг нөгөө ингээл өгөхөд мэ гэл томруулчихдаг те. Үнэхээр одоо эмгтээчүүд өөрсөнтэйгээ аягуулсан ажиллаж чадах юм бол хүссэн ир хүнтэйгээ байж таах байхгүй. Ол гэж би хэлэх гээд байна да. За баярлалаа. Ата яраа түр засварлаад эргээд 2 дугаар хэсгээр уулзъя. Баярлалаа. Үзэгчтэй алганыхээ ток шоуны шин дугаар та бүхэнд хүрч байгаа. Бид энэ үд шилчтэй гэдэгт ярилцаж байна. Нэвтрүүлэг хэсэг хормын дараа үргэлжлэл хөрөх болно. Тохилог шоп. Манай дэлгүүр нь солонгос болон хятад улсад үйлдвэрлэгдсэн сэрүүн байлгадаг гуурсан дээр модны каучтай температур дээр шар бууцтай эмчилгээний дээр хонгийн өдөн дээр гурвалжин будааны хальстай дээр Удаатай хүүхдийн 3-ны дээр бактери устгагчтай дээр зөөлн тоглоом болгодог хүүхдийн дэрнүүдтэй 10-50% хямдрал зарлаад байна. Манай хаяг Тохилог шоп 1 Skyk дэлгүүрийн 2 дугаар давхарт Тохилог шоп 2 Улсын их дэлгүүрийн 4-р давхарт Тохилог шоп 3 Home Plaza дэлгүүрийн 1-р давхарт тус тус байрлаж байна. Утас 99950-32 99850-79 99860-8772 Спортороос хичээлдгүү спорт сонирхдгүү Нэг л асуултаа яасан. Дөрөв асуултаа тасчихсан. Гэр бүлийн хувьд бол ээж минь яг өсгсөн бид хэдийг тэгээд манай ээж би чинь дөрүлээ тий 2 ахтай 1 эгчтэй тэгээд миний ээж чистаж ингээ өргөтлөгөөс ээж байсан. Тэгээд тэгэл трийг тоглоалсан гэсэн нөгөө юм амар таашаалтай гадаад хүмүүс. Нэх гоё нэг бас монгол хчиг давалцсан тэр чинь. Тэгээд нөгөө монгол хч англиар амар гоё ярьдаг заяа. Бүр ингээ бүр ингээл Синий телевизийн бүтээл алганыхээ ток шоу үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хилч дэлгэр цэцэг энэ үеч манай нэвтрүүлгийн цочин хамт өргөцсөн байгаа. Сүүлийн үед бол бид нар сайт гэхээсээ илүү сошиал орчны хандлагыг нэлээд автаг болчихлээ. Тэгэд нэг л байс хийгээл хүсэмжтэй юм хтэй ч үү тэгэл нэг чагсаалт гаргав. Ороод ирсэн байт энэ. Тэгэд тэр байдал одоо танд яаж нөлөөлдөг вэ? Сүр сэтгэр асах юм. За яг ажил мэргэжлийн онцлог л ахгүй юу? Яг ялцчих нөгөө төмний өмнө те нүдэн дээр явдаг те тайсан дээр гардаг хүмүүс ч тайсан дээр гард те гардггүй те гэч нэг гоос нүүрэн штэ манай монгол эмгтээчүүд шиг сайхан эмгтээчүүд хаана те тэгэхээр яг л тэгээд хүсэмжтэй эмгтээн тоомонд орс хийгээд явчихвэл бас тэгээд те болж л штэ те за тэгээд таныг нэвтрүүлэгт орно гэд манай нэвтрүүлгийн арын багт ажилладаг сэтгүүлчдийн баг маань бас нэгэн сурвалжлагыг бэлтгэсэн байгаамаа тэгээд энэ сурвалжлагыг би танд дэлгэцэнд үзүүлээ тэгээд хоёла энэ сурвалжлагын дараа үргэлжлүүлээд ярилцъя. За ингээ манай найруулагч дэлгэцэнд бэлдсэн бичлэгийг үзүүлнэ үү. Хилч дээгийг мэдвгүй. Мэднэ. А чиний дотор дээг ямар хүн бэ?
Айгу боловсон хүн юм шиг санагддаг шүү дээ. Айгу гоё хөвгчлээ. Өөр амар чадварлаг юм шиг санагддаг. Амар хүн хийлээ сайн тоглодог. Айгу гоё. Хэрвээ дээ чи цуг лагарын байшин дээр нээсэн бол чи юу гэж хэлэх вэ? Амар биширч явдгаа л хэлнэ. Тэ амар авьяас чадвартай. Сайн уран бүтээлчүүл гэж хэлэх. Тэ авьяаслаг командог хийчлэх хүн гэж боддог шүү. Тэрнээс бол өөр ихэн бодож үзээгүй. Дээштэй цуг чи хэрвээ лагарын байшин дээр дээ өөрөх нь ярдгаар нь лагарын байшин дээр надсан бол хэрвээ цуг байсан бол юу гэж хэлэх байсан байх. Үгүй. За хэрвээ очихоор юу гэж хэлэх вэ? Цуг байсан бол. Цуг байсан болоо. Тэвүк. Мэдгүй. Зүгээр л өөрийнх нь амьдралын талаар бас туршлагын талаар судлах одоо асуух хэсэн байна. Тухайн мэрэгжлийнхаа хувьд бол мэрэгжсэн тэгээд илүү олон танигдсан гэж боддог. Мундаг. Тийм босоод хилчтэй зилөө давж гарсан. Жохон айлгүй юм тийм л тэгж л боддоо шүү дээ. Аа. Ягаад зүүн нэг байга байдлаас нь сайн хөжиж хэлж чаддаг шүү дээ. Аа. Өөр эмхтүү битгэ залуучуудыг лайв руугаа авч удаг ч юм уу. Тэгээ тийм хөт. Гэр үжил лайв руу цаг өгөх юм жийл барай. Дараа бол ялгаа. Тэгэл айгу их юм хийж бүтээсэн айгу мундаг хүн л гэж бодсон шин. Эмхтэй хүндлээс нь. Эмхтэй хүндлээс нь тэгэл амин шинийг илэрхийлдэг, тэгээ амин хөдөлмөрч юунд амин бахархмаа хүн гэж бодсон. Ил гадын дэргэд сууж байгаа чи тэг их хэлж байгаа чи юу гэж хэлгүү. Хэрвээ байсан байна. Тэгэл гоё хийл. Гоё хөвчм хөвчм тоглодог өршлөж хэлэх хөл үү. Гэхдээ гой хөгжим тоглодог л гэж боддог шин. Эмэгтэй хүн талаас нь. Эмэгтэй хүн талаас нь. Монгол сайхан эмэгтэй л гэж боддог. Мэдгүй тухайн цаг үеийн байдлаас шалтгаалал юм ярих юм байх. За одоо яг хийжлэх битэрийг үзэж та юу гэж хэлмээр байна? Юу гэж хэлмээр байна аа? Уран бүтээлд намжилт хүсэл гэж хэлээ. Манай телевизэд бас нэг сошиал туршилтыг хийдэг сахилгагүй саваг үнийг сэтгүүлч байдаг Балчка маань энэ сурвалжлагыг бэлдсэн. Тэгээд тестээ арт юм байна тест дугаар харааны иргэдүүд шүү дээ. Ер нь бол яг төмний одоо таньдаг хүн болно гэдэг чинь бас маш том бэлэг багхгүй тий. Би бол ёста том ер нь зайтай л нэлээд том шуудаа өөрөө явдаг гэж боддөг шүү дээ. Тий тэр том шуудаа зөндөл юм байна л одоо тэгээд өөрөө байж болохгүй хүн болгон үнэхээр хаач явсан таньж идэг тий нэг тийм бол байдаг. А нөгөө таараа хүн болгон ингээд нэг ямар хүндлэлийг ингэж би мэдэрдэг тий тэр өстө үнэхээр гоё шүү дээ. Тэгэхээр одоо тэгэл нэлээд томоохон шуудаатай тэгэл ер нь дотор зөндөө орц найрлагтай тий тэгэл юм нөгөө шуудаа хиттигээр хүндэрсэн ч гэсэн тий одоо ингэ бүх ихсгүй тэгээд өшөөлөхгүй цогтолж залбатаа явчих хэвээр тийм л одны хүн юм байна л гэж би бодсон шүү дээ. Одоо та багш болсон. Хөгжмийн сургуультай тэнгуут багштайгийн хөгжимчнүүдийн хоёрын дунд ямар аз жаргал юм болоод стресс нэрвийн тэр ялгаа байна вэ? Ер нь багш байх аз жаргалтай юу? Багшлж үзчихээж өөрөө хүн мэддэг юм билэ. Амар үр ингээ айгүйх амгаттай юм билэ шүү дээ. Бүгд зэрэг л мэдсэн гэдэг. Нэг сүнэ хих ярьт юм билэ. Бүр үнэхээр их ярьт юм билэ те. Одоо хийл ингээ заахт чаа. Юуг нь ярьтин гэмээр бас хүн бодож байгаа физик химиг бол хийлийн багшийн ам атчихад физик химийн багшийн ам болдог бүр тий дээрэс нь дээр үчи өөрхө шохоогоор дандаа бичдэг ус тий тэгэл манай багш нар дандаа астмтай болсон гэдэг байхгүй гээд бодохоор тэгээд дээрэс нь нэг юм ингээл самбарлуу хараад бичээл тий тэгэхэд ингээл бид нар одоо эргээ батхад тэр багшийг самбарлуу харангуут л аа ингээл тий багш бараг шугам цаашаа хараасаа гих гэж байгаа юм шиг тий энийг тийм үл тоосон байдаг ч тий яг тэр байр суурьнд өөрөө ингээл хөтлөө одоо тестлээс зориулаад ингээл ингээл ингээд нөгөө хөт мөх тоохгүй мөхгүй ингээл байж ивэл аим сэтгэлээр унамаар л юм лээ тий. Тэгэхээр бас л мундаг мэрэгчл багшийн мэрэгчл бол манай сургал үүсгэн байгуулагдаад одоо 3-4 жил болчихжээ. Тэгээд олон сайхан багш нартай хүчмөгжийнхаа сайхан багш нарыг би бас ажиллуулж байгаа. Дээрэс нь би бол боддог байхгүй нөгөө яг мэрэгчлийн талаасаа бол болох болохгүй ерөөсөө л хувь зээний асуудал да ялангуяа мэрэгчлийн сургалт те бид нэр орчоод анх бид 36 жилдээ ороод төгс 12 жилийн дараа аруулгах нь төгсчээсэн 15 хийлж ороод 2хан хийлж төгсчээсэн за 2 хийлж төгссний одоо би өөрөө төгслийг яриад штэ 2 хийж төгссний нэг нь хуулийн хүн болсон одоо те би өнөөдөр ганцаараа хийлэрээ явж байгаа тэгэхээр за үнэхээр одоо урлагийн хүн болох чинь бүр хувь зээний асуудал гэдэг юм билээ урлагийн одоо яг тэр хэрэгцээ хэрэггүй нэг ширхэгч хүн байхгүй байхгүй
Тийм ээ сте дуу сонсдгүй хүн гэж бүр тий энэ амьдралдаа би бүр над дуу сонсох ямар ч хэрэггүй гэдэг тийм хүн байхгүй бүр байхгүй тий тэгэхээр тэр л их том ялгаа юм да тэгээ яг тэр сургууль миний сургууль яг тэр үзэл бодол дээр одоо тогтчих жоох байхгүй энэ хүмүүс урлагийн хүн болох шаардлагагүй а тэгтээ урлагийг одоо бүр мэдэрсэн тэр нэг хөгжмийг нь тоглож моглолтог болоход яг заавчгүй урлагийн сургууль а дээр үчин тийм эсвэл тий одоо нэг гитар дараа одоо хийл дараа сурыг гэвэл эсвэл одоо юу гэдэг пенерорт нь л яадаг гэсэн байх эсвэл хөгжим мөжгтөл ордог тий Өнөөдөр болохоор би тэрийг амьдралд ойртуулж гэж байгаа хгүй. Үнэхээр л хүүхэд нь одоо ингээд зуртаар нэг тэр хөгжмийг хараад ч юм уу те. Тэрийг талаас сурья гэж байгаа юм бол тэрийг би ингээд бий болгочих л та. Та бол хоёр нийгмийн зааг дээр яг аль алийг нүцсэн хөт те. Социализмын үед хөгжмөжгийн сурагч байсан. За тэгээд тэр картын бараа руу шилжсэн үеийн одоо тэр хоёр нийгмийн солилцолыг өнөөдөртөө холбож явж байгаа. Тийм хүний хувьд одоо аваад үзгээд та бүхний тэр хичээдэг, сурдаг, зүтгэдэг, шалгалтаа шалгалтын хооронд явдаг байсан тэр амьдрал одооний хүмүүстэд ер нь арай өөр тийм орчин байгаад байна шүү дээ. Юу гэх юм бэ? Цаг хугацааны ялгаа одоо энэ хүмүүсийн хүмүүжил дээр, хүнтэй харьцах харьцаан дээр, төлөвшөл дээр, хүндэтгэл дээр яаж харагддаг вэ? Гэвч ер нь тэгэл манай хөгжим үжиг бол мундаг сургууль штэ. Үеийн үед ингээл үнэхээр тэр хөгжмийг эзэмшүүлээд тий. Йоо яшигт хөгтэй штэ. Үнэхээр одоо тэрийг ингээд яг надад нэг имиж хийчих санагддаг байхгүй. Одоо мэдхгүй энийг хүн сурах уу гэл тий. Барга тэгж бодогддаг. Тэгтэл ингээд тэрүүгээр мэрэгшүүлээд бүр ингээд амтрал нь болгоод ингээд төгсөх чинь гэдэг чинь. Тэр багш нарын л одоо үнэхээр том юм байхгүй. Тэгээ дээр үед одоо ингээд төгс штэ. Мэрэгчлийн хичээл хоёр хуудаа ордог гэсэн байхгүй манай сургуульд. Тэгэл 3-р тах санд ч юм уу 2-т 5-т ордог гэсэн. Тэнгүүт манай багш нар өдөр болгон дуудана цаа юу. Яг үгэнд 2-д л орох ёстой шүү дээ. Тэгэхэд чинь за тийм маргааш өрөөдөр, маргааш өрөөдөр аамаар дургуцаал тэгсэн мөртлөө тэгжиж сурдаг гэсэн байхгүй. Бид нар үнэхээр тэгжээч л үнэхээр ясын клатур тийм ээ орс школ юм чинь угаасаа тий. Одоо болохоор одоо бүүм тэглээгээд эргээд би ингээд ботход тэр багш нар илүү цагийн саялаа автуу гэсэн болов уу. Үгүй ха. Хизээч үгүй бах тий. Стам битгүй одоо тий. А одоо болохоор Яадгийн би бас тэр надад жоохон сонирхолтой санагддгийг зүгээр л ингээд дотор те одоо хүн ер нь илүү хөдөлдөг хүн гэж байдаг юм одоо те мэдхгүй гэхдээ манай одоо тэглээгээд би одоо тэхгүй байна ч гэж муулж байгаа ч юм биш зүгээр л энэ бол цаг үеийн ялгаа байхгүй юу яг өөрөө чи асуусан хуучны цагт яг юм байсан байхгүй хүмүүс чи ингээд нэг айхтар одоо юу гэх юм үндсэн те өөр биш шүү дээ ууг нь үн алах биш те тэгэхээр цалингаал ингээд авч байгаа те а одоо болохоор ингээд альваг юм шал өөрөөр хардаг болсон. Бүр өөрөөр харуулхаас ч өөр аргагүй болсон юм шиг тий. Тэгэхээр сонирхолтой. Дээрэс нь яг орс школоор би сурсан. Орс школч нэг юм нөгөө магтахтай их муу байхгүй яг үндэ болвол дандаа ингээд айгүйх дарж идэг ингээд маш их одоо хэвээр бүр ингээд ястанд нь тултал ингээд юмыг ойлгуулдаг тий. Бүр ингээд нэрт нь одоо юу гэх юм сонгох хүчин бол одоо орс школоор алдартай дэлхийд тий. Аа тэгээд яг тэрийг ха төгсөөд Америк руу би сургуульд яваад тэгээд тэнд очиход чинь бүр шал сэргээрээ тий. Амар тийм нэг юм нөгөө хүүхдүүдийнх нь мэдээ багш нарын ч гэсэн ингээл бүр болохгүй байхад нь ингээл зүгээр ингээл хувь хүн талаас нь аягүй хүндэтгээд байгаа ч юм яагаад байна. Зарим ч мэдэхгүй үзээч те ингээл тэгэд ингээд манай Монгол одоо мэдэхгүй манай Орос монголчууд ч ингээл сураад өгөөч чи юм ийгэл те амар хайр байгаа байхгүй тэр дотор тийм эс тэр амт нь тэгж өөрийнхөө няарыг барж иж тэрэнд тэгж нөгөө сургаж штэ те тэгжээч бас ингээд сурдгал байхгүй те Одоо тэгэхээр хүүхдүүд ер нь та бүхний өөдөөс яаж харьцах вэ? Одооний хүүхдүүд ер нь эргчлөө ярьдаг уу? Ноо ярина. Ер нь одооний хүүхдүүд чинь бас өөрлөлчод байгаа шүү дээ. Ялцчихгүй. Манай сургууль болохоор нэг юм дургу болгочих болтгоо. Тэгээ ерөөсөө ингээд бас хитэг шахахаар хүүхдээ дургу болчихдаг шүү дээ. Тэгээ эсвэл ингээд яг л нэг тийм торгон мэдрэмж дээр явагддаг. Би тэг бол бодтээ. Ялцчихгүй бас шах үйдэ шахна. Одоо тэг би яг тэр Америк Орс хоёр школыг тэгж ярьж болохгүй. Хольж одоо тэр сургуулаа гаргадаг байхгүй юу? Яг үүндээ айхтар хүүхдийг одоо ингээл цагийн зодол те ингээл их дотууртай оргиод авахгүй мөртлөө манай ямар ч байсан л үнэхээр тэр ээж эцэг гэх юм те мөнгө төлөд манаас угаа авчирч байгаа заавчгүй юм өгөх хэрэгтэй те тэгээ бүрцгийн гурвалсан холбоо гэдэг юм би аягүй чухалчлаг байхгүй хүүхдөд ч ингээл эцэг хүүч чинь баг ингээ хайчаа яваад гэдэг шүү дээ те ерөөсөө юм шиг тийм байхгүй жоохон юм ойрхон ачлах хэвээр байна багш эцэг гэх юм гэдэг гурвал одоо хүн болгоно л өөрийнхөө хүүхдийг нэг тийм нэлцгээ өсгөөд байнгээл зарим багш нарын шүүмжлэл өгдөг байхгүй. Хөгжим сургач агийн даваа талыг тэр байхгүй. Үнэхээр бас өөрийгөө нэг одоо энэ хүчит магтчихэ гэдэг чинь. Нэг ингээд зорилго тавих юм бэ тэрийг дуусгадаг тийм замтай. Тэрийг одоо би яалтчихгүй хөгжимжгээс тууштай байхгүй. Ер нь тууштай зам хөгжимжгээс авсан зам чанар байхгүй. Одоо ер нь аливаа юмруу ингээд өсчдөг хүн
яг амьдрал дээр ч гэсэн өсчээд идэх болчтой юм билээ. Тэгэл ингээл нэг газараас ажилд ороод гараал те. Тэгжээд л ингээл цаг хугацаа аюух яваал байдаг те. Тэгэхгүй энийг ялваа юм тууштай бай, тууштай зан чанарыг үнэхээр хөгжим болгодог байхгүй. Одоо ингээл хөгжим сурахад ямар их зүгэж тэр чинь ингээд нөгөө хөгжим цаагаат байгаа юм шиг мөртлөө хажуугаар нь маш их юм өгч идэх байхгүй. Ер нь бол хөгц. Тэр утгаараа л хүмүүс цэцгэхэд явуулах төртой байдаг. Сууд сургадаг. Тэ. Нөгөө одоо ингээд бас нэг сошиал ертөнц зүгээр одоо та утас мутснаас нь холдуулаад хэсэг хугацаанд чинь бас ингээд өөр ингээд те юм тоглож моглолж идэг ч гэдэг юм уу. Тэр утгаараа их дуртай. Мэдээж бүгдээрээ хөгжимч болох алдгүй ч гэсэн тийм бол үнэхээр урлагийн мэдрэмжтэй, ядчил зөөлөн сэтгэлтэй үзэгчд төрж байгаа ах гэж. Одоо хөгжмийн сургалт явуулж байгаа, урлагийн сургалт явуулж байгаа багш болгоныг дэмжмээр болдог бол чаддаг бол дэмжмээр санагдтээ. За баярлалаа. Тэгээд бидний яриаг бас нэлээд удаан сонсож суусан оюутан залуустай тантай ярилцах боломжийг бий бас олгоё гэж бодлоо. Алганыхээ нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Монголын үндэсний их сургууль. Сайн өнөөдөр энэ өдөр минь дүүргий. Наа өнөө бат огтой баталгаа өгдөг. Монголын үндэсний сургууль сурдаг. За тэгээд таны баг насны дурсам тэгээ гэр бүлийн байдал ч юм те спортоор бас хичээлдэг үү спорт сонирхдаг үү нэг л асуултаа яасан юм бэ дүр асуултаас таны ээж нэрэ хөвлийн байгууллагат ажиллаж байсан юм л дээ баг нас гэхээр бол тэр чигээрээ ерөөсөө хүмүүжиг ер нь аль хэдийн дэс нийгмийн онгортой тийм ингээл багасаа яаслт яваал цэцэрлэгч яваал цэцэрлэгт байжсэн чинь хүмүүжигт дараа л хүмүүжигт Ерөөсөө ингээл хоногийн 24 цагийн хэтийг нь зарцуулдаг байсан юм бүүмэдтэй. Байрны өвт мөхт гэж бол мэдтгэх өссөн шүү дээ. Тийм үү, тийм. Boyfriend brand гэж мэдтгэх өссөн шүү дээ гэх шигтэй нэр. Тэгээд цуслан их яддаг гэсэн. Пенерийн цуслан бас бид нар чих яддаг гэсэн тийм. Ачаал дандаа мэдрэгдэтдэг. Яг үнээр ингээл нөгөө нота барьцсан, хийлээ өөрцөн, дандаа гутлаа солидог гэсэн маань сурвалж аягүй мундаг гэсэн шүү дээ. Хүч мөрч чаа. Сургуулийн хаалхаар ороод гутлаа солидог тийм. Тэгээд өвлийн гутал нутлаа хийдэгцэн Тэгэл ингээл нэг л их л нэг юм ачаалал тийм ашиглал явдаг гэсэн тий. Гэтэ өөр усхийн жаргалж аруулж ш тий. Одоо нэг өглөөний нар шигэд нэг үгүй баяж тий. Тэр одоо л би бол төмөнтэй баярладаг. Үнэхээр тэр нөгөө яг хаа мэрэгжлийн анханасаа сонгочихно гэж хүн чих өсөх. Бас их давуу талууд их байна л да. Бүр багасаа тий. Одоо 12 жил жингаа сурч ирсэн аа. Өөр юм хөөг явсан бүр зөндөө юм ш тий. Аливаа юм дандаа апс энд даунс байдаг ш тий. Саанч бай зүг муу ч байдаг тий. Аа, моосад их юм байх тийм тийм. Юу гэж болох вэ яг үүндээ тийм. Аа, гэр бүлийн хувьд бол ээж минь яг өсгсөн бид хэдийг тэгээд манай ээж би чинь дөрүлээ тийм хоёр ахтай нэгчтэй тийм тэгээд миний ээж стажинг хөргөлтөөс ээж байсан. Тэгээд ямар ч байсан л ээжигээ одоо заах хүмшүүл гэж аявах боддог гэсэн баг багтай тийм. Тэгээд 8 дараа ингээсээ ч юм эхлээд бид чинь хөгжим тоглоод ингээд нөгөө хөгжмийнхаа урлагийнхаа ич хэдийг үзээд эхэлсэн. Тэр чинь ингээд цааштай ингээд явхад их нөлөө болд юм лээ шүү дээ. Ер нь хүн чинь нэг юм сураад амьдрал ингээд те нэг мэрэгчл эзэмш. Тэр мэрэгчлийн хараа цаавч мөнгө болох хэрэгтэй. Би бол тэгж хэлсэн заяа. Гоё хүн чинь ам чимтэн мэдрэх тусмаа энд улам сайжраад ингээд чихэнс ингээл те. Би бол яг анх нөө дөрүлээ тоглодөг байсан квартет гэ те. Квартет тоглодөг байсан. Тэгэл 10,000 чөл. Одоо миткод яг тэр 2,500-2,500-аар л авдаг байсан юм. Тэр нь болохоор яг маргашин очиад дөрөв хошуур юутай салатны мөнгө гэхгүй ер нь бол яг үндсэндээ эсвэл нэг таксины мөнгө. Тэгэл тоглоал тэрийг ингээл орой дөрүүлэл нэг жоохон нусаа ажилласан 8 дараа өгдөд байгаа шүү дээ тавлж байгаа. Тэгэхэд ингээл хэвчээ ёо ямар их гоё гоё хүмүүс орж ирч мэрэлтэй ингээл тэр ресторант ч тэг. Анхны Матисгийн ресторант болдгоо гэсэн. Тэгэл ингээл ямар гоё амар гоё хоолны өнөр өнөртэй л тэг. За хүнчээс та мундаг л явах хэвчээ юм бэ. Одоо ерөөсөө тэг. Амар гоё гоё ихчлэн мэгчээр орж имарч ирээл тэгт чи бид нар шиг яж хат 30 минут чи ямар удаан гэж яг тийм хүн юм дургүй маяг ихлээр цаг аягүй удаан юм тий Тэгэлс аас ингэ гонгнуулаад суугаалаа тий Гэтэ тэгжээч бид нар анхныхаа нүг ээж хитэн одоо тий мэрэгжлийнхаа ингээд амт чанарыг мэдэрч байгаа байхгүй Тэгэл тэрний дараа ингээд баг багаар тоглоал хүн чи яг ингээд болох юм байна гэл тий тэгжил одоо хүн болсон доо гэж тий Тэгээд өдрөл тоглож ясна гурлаа тоглодог болоо тий гурлаа тоглож яваад хоёр нь хүнтэй суугаа явцсан тэгээд би өөр ганцаараа тоглож сүлдээ тий яг ингээд өрөөлө тоглоход 100,000 төгсөн чи нэг хүн орж ирээд бид дөрөвт 10-аар өгсөн аахгүй тэр чинь бас мундаг хүн байгаас тий дөрөвлөө шин тэр арай яг 2,500-500-аар хуваагаад л ингээд тачгийн талхмаа штэ тий хуваагаад явах гэж итэл гинт пүм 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 гэлээс тий тэгэл тэр дууг тоглож чадах уу гэж асуусан чи амар гадаа тий нэг юм оо нэг талимчлөө дуулал те гэсэн чи ингээл яг үлээ ингээл бүтээрэ бүр амар сандраал те гэсэн чи юм дээр байгаа штэ гэсэн гэс нота эргүүлэл тэгэл трийг тоглоал гэсэн нөгөө ингээл амар таашаалтай гадаад хүмүүс
нэх гоё нэг бас монгол хэчгийг давалцсан тэр чинь. Тэгээ нөгөө монгол хэч нь англиар амар гоё ярьдаг цай. Бүр ингэ өмшөрөрөрөрөл бүр ингэ л бид нар чи ингэ л I'm big mazy гэлээ. Нэг анхны англи хэлний хичээлчээ гэдэг өст тэ. I'm hungry big mazy гэдэг л нэг тийм нэг та нар одоо мэдхгүй байх л та тэ. Яг тэгж анхны англи хэлний хичээлийг одоо телевизээр гардаг өст тэ. I'm hungry big mazy гэл тэ. Яг л тэгж англиар ингэ л анх ингэ л ясан чи тэр ихч бүр ингэ л урсгаал ингэ л англиар яриа л надад ингэ л тэ. Бүр ингэ би бүр яг тэрийг сандаг байхгүй. Тэгээ тэр хүн ингээл бид дөрөлд ингээл тэгтэгтэгтэгэл. Нэг гоё юм тоглоал өгсөн чи ингээл баярлаа гээл тий. Тэгэл амар гоё санагдчихэж үлээ. Тэгэл яг тэр үед миний ээж чи яг эмгэгт төвтсөн байсан. Тэгэл мэдгүй их л ээж рүү л барьж гүдэг хүүхэд байсан. Ер нь бол тэгэл тий. Тэр тэгээд юм. Хүн тэ ээжтэй их сайхан ойрхон байх хэрэгтэй юм шиг байна тий. Ээжтэйгээ ойрхон харилцаатай сайтай ээж автгаа ер нь их сайн аль нэг тийм хүмүүс үүдэх чинь тийм яг тэр хүмүүс үнэхээр сайн явдаг байхгүй. Та тэгээд бас ятхад баг нь болохоор тэгээд бүр илүү холбоотой байдаг байх тийм. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Наваг Цэрмаа гэдэг Монголын үндэсний их сургуулийн мэдээ курсээ аятан. Тэгэхээр та Хөгжимүжин коллежид мэдээ сурч байсан. Тэгэхээр тэгээд Хөгжимүжин коллеждээсэн хамгийн хөгжилтэй дурсан ч олон нандин зүйлүүдэд бид нартай уулзаач. Манай анги шүүдтэй мундаг анги байсан байхгүй юу? Одоо яг манай ангиас ямар ямар одоо аруулаа төгссөн заа юу? Хамгийн гол байк гэл тэ. Одоо тэгэл нөгөө одоо морь өрийн чуулгын хамгийн мундаг ашид гэдэг хөмилдэг хөмч тэ. Амтлан Баатар энэ жүжигч юм. Одоо бүр ингээд бүр нэг ширхэг баг мэддэггүй нэрээ таньдаггүй. Аа үнэхээр од анги байсан байхгүй манай анги тэ. Жинхэнэ сахилахгүйнүүд чинь дуу хоор хөөсөн байхгүй юу? А тэрнээс чи би чи ер нь бол мэрэгчлээ тавтах маягтай. Тэг хийлээл тавтах маягтай байсан. Тэгэхээр ашгүй бас хийлэрээ одволсон. Тэлаалаа тий. Тэг нэг сахилахгүй гэж би бас өөрийгөө нэг хэлэхгүй. Гэтэ яг эргээд ингээд хүн чинь өөрийгөө мэдтгэх юм билээ л дээ. Эргээд нэг би нэг багийнхаа найзтай 30 жилийн дараа таарсан байхгүй. Тэгсэн чи нэг тий айгуу сонь нэг тий өөртөө ихтэй охин байсан гэж хэлжсэн шүү. Бид нэр айгуу юу яадаг гэсэн нөгөө гар өвдөрчин гэдэг байхгүй. Хүчмчийн тэгэхээр гар оролцсон тоглоом ерөөсө тоглодгоо сакс макс бүр байхгүй. Харин хүлэн бүгэх толдог гэсэн үг тийм дээ. Тэвгтдэг байсан ч шиг одоо бүр одоо явчих гээд дээ. Нэр гар оролцохгүй юм аяух толдог гэсэн. Ширээнтээс аяух толдог гэсэн. Морь жилтэй ахгүй бүгд тэрэ. Тэгээ морь жилтэй энэ жил нэг 40 насны төрсөд ээлж дараалан болж байгаа. Их гоё. Эргээд ингээд нэг хэсэг ингээд нөгөө хүн чи 18-20 гээд ингээд төсчдөг шүү дээ. Тэгээд амьдрлийн нөгөө олон ингээд салаа замаар ингээд бүгдээрээ явчихж байгаа шүү дээ. Тэгтэл одоо болохоор бүгдээр гэр бүлтэй ингээд болцсон. Бүр эргээд ингээд айгуу тийм татансдаг тийм гоё одоо үе орж ирдэг юм байна. Тэгээд анги хамдаа асмын бүргий. Манай тань энэ өдрийн мэндийг хүргэе. Наа чулуу хөвтө залзая гэдэг Монголын үндэсний их сургуулийн нэгдэг курсээ ойтон. Ойтон байхдаа ер нь хэр турламтгай хөвтөлсөн бэ? Аль эсвэл одоо хэр их ингээд хөвгүүд хардаг байсан бэ? Эсвэл анхныхаа ярил нэлэрч юм уу? Тэр сэдвэр нэгдвэр. Хоёрдугаарт гэвэл одоо ингээд сэтгэл хөдлөлийнхаа хамгийн дээд зэгт орохоор айгүй тийм crazy байдалд орохоор юу хийдэг вэ? Бүжиглэх ч юм уу? Одоо жоохон төрсгөх ч юм уу? Найзуудтайгаа уулзах ч юм уу? Сэтгэл хөдлөлийн хамгийн дээд зэгт хүрэхээр юу хийдэг вэ? Ойтон цаг гэхлээр магадгүй тийс санаанд орчин. Би ч бас тийс төгссөн шүү дээ. Тийсийн гадаад талыг төгссөн баггүй юу? Инженерич болчих. Тэгээд нөгөө хөгжин бүжигт чи ямар ч эргэтэй өвтгөө сургуульд байлаа шүү дээ, тий. Тэгээд хөгжин бүжгээ төгсөөд тийс руу орсон чинь бүр юу л байна эргэтэй өвтгөр ингээд яг тийм байдаг шүү дээ. Тийс ч одоо ч гэсэн баг тийм байдаг баг, тий. Нөгөө тийсийн бас урлагийн наадамд л мэдэх болно. Нөгөө сургуулиуд яа одоо тийм болдог л баг та, тий. Тэрэнд нь ингээд сургуулаас төлөөж мөлөөлөд авс их од маягийн охин байлаа тий. Тэгээд дурламтгай байсан байсан. Ер нь алуу тий. Яг нөгөө сарагч нэг тэр намайг дурсдаг болов уу гэдэг байдаг шүү дээ. Тий. Тэр туг явах болгонд би нөгөө тийсийнхаа дурлыг батдаг байхгүй. Тэр үтчээг сарагч тэр туу муу гараал. Тэгэл яг эргээл ботсон. Тэгсэн чинь салж малцсан байсан үе. Аа бас сүр сүр юм өгөө тий. Одоо магтгүй ямар одоо яг ингээл тий. Бас нэг нөгөө дурлыг санагдуулах. Тий яг залуучуудын хувьд бол санагдуулах туу юу гэдэг нь бас юм биш. Дурсамж гэвэл зөндөө байгаа тий. За хоёрдугаар асуулт нь юу вэ? Хай төвшөнд очихоор яа. Хай төвшөндөө. За ер нь жоохон дандаа л хай ил юм шиг явчих бид нар чинь ингээл ер нь л ингээл сэтгэл хөөрөл тал ихтэй тал таа шүү. Төвчтэй баярлж баярлдаг шүү хүн чинь тий. Тэгэхэр бүр ингээд уйлн тэрэн ингээд тий. Амарга гашгирн тий ер нь тиймэрхүү үйлдэлүүд. Тэгээ тэрийга ер нь ингээ гаргачих хэстэй юм бэл. Тэнийх айхтар дарж марх сэрэггүй ч юм шиг тий.
бас тгаал ирчүүдтэй холбочих яваа тий. Ирчүүд чинь чаас ингээл эмгтээчүүдийг баярлуулах гал ингээл аюу зүтгдэг штэ тий. Чармайдаг штэ тий. Тэнгүүд нь оо барьлаа гэл. Тэгэл болчихоор чинь бас нэг гомдмоо штэ тий. Тэгхгүй ингээл одоо маш их барьлснаа илэрхийл болж өгөл бүр ухаалдаж өгнө гэж байна штэ тий. Тэр шиг тий. Аюул го реакцны байх хэвээр штэ тий. Тийм бо тэгэхэр чи ирчүүд бүр урамшаал тэгэл тий. Бүр тий яг нэг тийм гоё. Ер нь тэгэд нэг юм бас ил байх ч гоё штэ. Бүх юм харилцаанаас эхэлдэг байхгүй. Төрөн би нөгөө ирчүүд ингээд ерөөсөө магтаж чаддгүйгээд нэг гомдох мэгтэй ярьсан шүү дээ тий. Яг тэрэн шиг эмгтээчүүд ч гэсэн эргүүлээд одоо тий чи минь мундаг шүү тий. Одоо ингээд чи тэг чи чиний тэр чи ингээд яаж одоо нэг хүний яг нэг тэр нүдэ нэх тэрэнд бас суралцах хэрэгтэй байхгүй юу тий. Яг үндэ тийм үстэ ингээд чи яг тэрэн дээрс айгүй мундаг байсан хонгорооч гэдэг юм уу юу гэх юм тий. Миний найзаа тий. Тэр нэг дотор баярсан сэтгэлээ харамгүй бас гарах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр л улам их баярлуулна. Одоо тэгэхээр нөгөө тогтолцоо шин зөв юм өгдөж эхэлж байгаа шүү дээ. Нэг нь ч тэр чинь ингээл яруучаа суугаад байдаг. Нөгөөх нь ч аа син нэг тэгээд ирчүүд ч нэгдэх байхгүй тий. Нэг удаа хийн. Хоёр удаа хийгээд нэг урам авахгүй бол аа гэл тий. Энэ ингээ яадагч байсан нэг тоохоо болж. Тэгэхээр чи ингээд нэг юм аль аль нь хөрөөд идэхлээ шүү дээ. Тэгэхгүйгээр ингээд ер нь нэг жоохон тийм додомтох мэгтэй би бинийгаа. За тэгээд эмгтээчүүд одоо бас яг энэ ухааныг бас өөртөө суулгая гэж би бас уриалмаар байна. Тэг мэдгүй одоо бид нарт бас алддаг алдаа бас байдаг байх. Бас муу ирчүүдээ бас бүгдийг муулаад яах вэ тий. Гүү гүү тэр зэж тийм байхгүй. Ер нь тэгээд яг ирчүүдээ муулж байгаа юм хэвтэн хамгийн тэнэг гэдэгхгүй. Тийм үстэ. Одоо ингээд гадагшаа гадар мотор явж хат. Манай энэ нэг юм одоо тэгээд зөндө хэллгүүд өгдөг шүү дээ тий. За нөхрөө муулж байгаа юм хэвтэн бол заавчлаараа тий. Яг өөрийгөө хамгийн яг гэвэл тэр юм хэвтэн сонголт өгдөг тий. Тэгэхээр өөрийнхөө сонголтыг хүн хэцээч муулж болохгүй тий. Гэр дотор болол одоо бүү мэд тий. Тэр болоос гэрийн асуудал тий. А сошиал ертөнцид байна уу? Яг одоо амьдрал нийгэмдэх амьдралтай байна уу тий? Дандаа позитив байх хэвээр. Дандаа нөхрийн хадлаар дандаа ярэг юм ярих хэвээр тий. Тэгэх юм бол тэгэл тойроот ч хамаагүй нөхөр нь бас олон харж штэ тэр чинь тий. Тэгэхээр за тийм ч байх хэвээр юм гэж бодох хэвээр. За баярлалаа. За одоо бүр явж гүч чинь төсөл төлөх болоо. Дахиад хитгэн орон завсарлаад нэвтрүүлгийнхаа төгсгөлийг хий. За баярлалаа танд. Тавхилт шоп. Манай дэлгүүр нь Солонгос улсад үйлдвэрлэгдсэн Into House брэндийн дөрвөн үлрэлийн турш хэрэглэгддэг цэвэр торг, цэвэр даун, ор хүнжлийн ком, ахын хэрэглээний Synthfon-ын хүнжил, хятад улсад үйлдвэрлэгдсэн Ногос галууны өдөн хүнжил, хүр хорхон хүнжилнүүдтэй 10-50% хямдрал зарлаад байна. Манай хаяг Тохлог шоп 1, Sky их дэлгүүрийн 2 дугаар давхарт, Тохлог шоп 2, Улсын их дэлгүүрийн 4 дугаар давхарт, Тохлог шоп 3, Home Plaza дэлгүүрийн 1 дугаар давхарт тус тус байрлаж байна. Утас 99-5-32, 99-8-71-29, 99-6-87-42. Гэр үлдээч, ер нь аливаа харилцаан ч юм уу, нөхөр эхнэрийн харилцаан ч юм уу, хүндэтгэл, найз нөхдийн хооронд хүндэтгэл гэж нэг юм би маш их одоо хамгийн түрүүнд байлгах дуртай. Миний хамгийн сайнаас би өөрөө. Ер нь тэгээ шийдвэрийг ер нь л өөрөө гаргадаг та. Өнөөдөр алганыхээ ток шоутай хамт байгаа та бүхэндээ дахин баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийн маань төгсгөлийн хэсэг урьсан давтагдсгүй зочноор дамжуулаад бас үзэгчдэд илүү их гэрэл гээгээ эрэг бүхнийг түгээхэд зорддог ийм нэвтрүүлэг байгаа. Тэгэхээр та бас манай нэвтрүүлгийн зочноор өргөдсөн тэр үүргээ бас аюу сайхан биелүүлж гэнэ гэж миний хувьд бодож байна. Хилч дээгийн дахин давтагдсгүй байдал таны бусдаас ялгарах гол онцлог юу вэ? Давтагдчихгүй ч үгүй хаа тэгэхээр давтагдахгүй л гээд тэ одоо шил би яг үнэхээр хаач би өөрөө байж чадна гэж би бол бас хэлэх дуртай. Дахин давтагдчихгүй юм гэвэл яг өөрийнхөө нэг онцлог юмыг олоод авцсан тэр чанар бас давтагдаасаа гэж би баг хүсэж байгаа байхгүй тэр хүн болгонд тэ өөр нь бол тэ. Та амьдралын болон одоо хувь уран бүтээлчийн төлөвлөлт төлөвлөгөөгөө яаж хийдэг вэ? Дотроос тэгээд интуиция ажиллаулна шүү дээ, тийм. Өмгтөө үний интуишн гэдэг бол маш мундаг зүйл, тийм. Маш мундаг зүйл, тийм. Яг тэгээд тэрийг аяг сонсдог. Тэ өөрөө миний хамгийн сайнаас би өөрөө. Ер нь бол тийм. Өөр өөрийгөө сонсдог. Тэ өөрөө өөртөө ер нь тэгээд шийдвэрийг ер нь л өөрөө гаргадаг та. Урлагийн тайзан дээр болоод амьдралд баримтлагдах таны гол зарчим юу вэ? Миний хамгийн том үүрэг бол юу гэж би өөрөө жарах биш байхгүй юу? Яг энэ дээр заавалч би тайзан дээр л гарсан бол зэрэгтэлд нэг юм өгөх хэрэгтэй бүр ингээд маа гэж өгөх хэрэгтэй тий. Тэр нь
Мөн тайз гэдэг юм тэргүүр агуу байдагхгүй ялтчих хүний нэг ингээд нээж чаддаг бүрэн утгаар нь ямар ч гонигтай байсан тэнд гараад өөр болчих. Шагнал үү тийм бид нар чи ингээд нөгөө бас ингээд халуураад бүлэрэж явчих юм үүгдэх чинь тий одоо тэгэл явчих тайзан дээр гараад л хамаг бас хасгараал ингээд үтгэхэд бол ялтчих бүр ингээд гайхамшигтай энергитэй тэгээд хамгийн үнэн байх хэрэгтэй. Хувийн сургууль ажиллаулж байгаа учраас бас захиралч гэдэг юм уу тэ нэг байгууллагын толгой гэж явна шүү дээ. Тэгэхээр ажил баримтлагдах таны зарчим юм байдаг. Аа хүндэтгэлтэй хандах хэвээр. Ер нь л хүндэтгэлтэй. Ер нь бол тэрийг би хамгийн ер нь бас гэр бүлтэйч ер нь аливаа харилцаанд ч юм уу тэ нөхрийнхөө нөхөр эхнэрийн харилцаанд ч юм уу хүндэтгэл найз нөхдийн хооронд хүндэтгэл. Хүндэтгэл гэж нэг юм би маш их одоо хамгийн түрүүнд байлгах дуртай. Хүндэтгэл байхгүй газар надад бүр ингээд хамгийн анхнаас юу ч байхгүй юм санагддаг хөөе. За баярлалаа. За тэгээд бас бидний ярилцлага өндөрлөгдөж байна. Алганыхээ ток шоу ирсэн зочин болгоныхаа гарын үсгийг бас нэг бусдад өгөх мессеж гэх юм уу тийм сайхан үгийн хамтаар бичүүлж авч үлдтiin. Тэгээд би нөгөө юу санаанд орж ирээд тах юм. Төрөө нэг би хэлсэн шүү дээ. Нэг юм тоглоомгүй амьдрмаар гэдэг шүү дээ. Аа тий. За баярлалаа. Тоглоомтой биш. Тоглоомтой биш дотносол бий болгож амжирцгаая л гэж бичлээ те. За баярлалаа. За ингээд алганыхээ ток шоуны өнөөдрийн зочин Хилчтэйгийн манай нэвтрүүлгээр дамжуулан үзэгчдэд хэлэх мессеж. Дахиад бас уулзах байх ягаад гэвэл тэртээ тэргүй та тайцсан дээр байгаа цагт үзэгчдийн хувьд дандаа шинэлэг зочин байх болно дандаа тэр хിവэрэ байх болно гэж би бол сэтгүүлч хүний хувьд хувь хүний хувьд бодтээ. Тэгээ манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч гэр ахуйн тохлог шоп гэдэг дэлгүүр байгаа. Нэг дэлгүүр Хом Плазад салбартаа. Тэгээ тохлог шопын хамт олон маань танд нэг бяцхан гарын бэлгийг тийм үү илгээсэн байна. Ордер дээр авах шиг өнгөө. Тий, тий. Лага дээр авчиж тавьчихлаа. Тэгээ. Тэгвэл эмхтэй хүн болох угаасаа гэр ахын баранд дуртай байдаг учраас гэж сонгосон баг. Аа за. За тэгээд таны нүүрний одоо мимикийн хамгийн давуу хэсэг нь юу байдаг вэ? Таны өөрийн бодож байгаагаар одоо хүмүүс таны нүүрнээс юу гаргах гэдэг вэ? Хүмсгөө хөдлөгдөг гэдэг шүү дээ. Хүмсгөө хөдлөгдөг. За тэгээд Азтай Бадарч наадмын Алтан цомын эзэн шог зураач Бат Эрдэнэ ах манай нэвтрүүлэгтээ бас хамтран ажилладаг. Тэгээд бас хилч бүсгийг урлаж өгөөч гэсэн хүсэлтийг бид нэр тавьсан. Тэгээд хүмсэгтэй маа хүмсэгтэй юм. Гэхдээ энэ нэг шог зураг учраас бас үзэгчд өөр өөрийн хараа дүгнэж харах байх. Тэгээд таныг урлсан шог зургийг бас гардуулж өгье. Байна. Бат Эрдэнэ ярих яриа биш шүү. Утсын нөхчөрөө. Баярлалаа. За. Баярлалаа. За ингээд 2019 онд танд дахин амжилттай хүсье. Өнөөдөр бас манай нэвтрүүлэг цаг цаваа гаргасан оюутан залуустай баярлалаа. Үзэгчдээ алганыхээ ток шоуны шин дугаар та бүхэнд хүрэлээ. Энэ удаа манай нэвтрүүлгийн зочин хамт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хилчтэйгийн өргөдөн оролцлоо. Ирэх 7 хоногт шин дугаар шин зочинтой иргэ уулзлаа. Түр баяртай.